Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 3 дугаар сарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг 2022 оны 5 дугаар сарын 26-ны өдрийн Улсын хурлын нэгдсэн хуралдаанаар хэлэлцээд төслийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнсэд аж ахуйн байнгын оронд шилжүүлсэн. Банк ороо 2022 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн хуралдаанаар ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Банк орооны хуралдааны хуулийн төслийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүн Абакер, Саран Чимэг, Болорч Чулуун нарын төслийн хэлэлцүүлгийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн тухай танилцуулгыг холбогдуулан асууж хариулт авсан болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийн гүйцэн боловсруулах чиглэлийг хуралдаан даргалагчдаас өгсөний дагуу Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 1-т заасныг баримтлан зарчмын зөрүүтэй санал хуулийн төслийн зарчмын заалтаар дахин санал хураах тухай шаардлагатай гэж үзсэн тулд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-р 3-р заасны дагуу 3 зарчмын зөрүүтэй санал хураалт явуулж байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3.2-оос дээш буюу 27.7% саналаар тос тус дэмжсэн болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлэлт олонхын санал авсан саналыг хуулийн төсөлд нэм тусгах төслийн агуулга зарчмын алдагдуулахгүйгээр үг хэлдэг дистараалал бүтцийн шийдтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг томьёолыг бэлтгэн та бүхэндээ хүргүүлсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гүшүүдээ ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх байгаль орчин хүнсүүдтэй аж ахуйн байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг харгалзан шийдвэрлэж хуулийн төслийг эцсийн эцсэлэн баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.